сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. 12 сар, 1 сар, 12 сарын сүүл 1 сарын эхнээс эхлээд коронавирус халдварын дэгдэлт шин тохиолдлууд нэмэгдэж байна. За сүүлийн 7 хоног гэхэд Баянгар аймгийн хэмжээнд 227 шин тохиолдол бүртгэгдэж нэмэгдсэн. За үүнээс өнөөдрийн байдлаар нэгдсэн эмнэлэгт 78 хүн энэ COVID-19 халдвараар эмчлэгдэж байна. За эдгээр өвчлөсөн хүнээс хувилбар үзүүлэхээр халдварт өвчин судлалын үндэсний төвд дээж явуулсан. За энэ дээжний хариу бол өнөөдрийн байдлаар урьдчилсан байдлаар шинэ хувилбар байх өндөр магадлалтай эрсдэлтэй гэсэн юм хариу ирсэн байна. Тийм учраас ард иргэд та бүхэн маань энэ шинэ хувилбар COVID-19-ийн дэгдэлтээс омикрон вирусын дэгдэлт халдвараас өөрийгөө хамгаалах нь бол маш чухал байна. За энэ шинэ омикроны хувилбарын үед бол харьцангуй бол дельта вирусын дельта хувилбараас эмнэлгийн хувьд одоогор бол хөнгөн хэлбэрээр явагдаж байгаа. Амьсгалын дээд замын өөрчлөл хвчлэн илэрч байгаа. За уушгины үлдэц багатай, хүндрэл багатай гэсэн судалгаагаар одоогор гарсан байна. Гэхдээ бол халдварлах чадвар бол маш өндөр, маш хурдан хугацаанд энэ халдвар тархаж байгааг бол та бүхэн харж байгаа хаа. Сүүлийн 7 хоногт гэтэл ингээд 200-300 тохиол бүртгэгдэж байна. За үүнтэй холбоотойгоор аж ахуйн нэгж иргэдэд бол санамж зөвлөгөө өгж байгаа. Аж ахуйн нэгжийн хувьд за аль болохоор үйлчлэгээгээ бол цахим хэлбрээр явуулах. За иргэдийн өргөдөл гомдол сандыг бол цахимаар авах. За өглөө ирж байгаа албан хаагчдыг бол температур биеийн халууныг нь үзээд хэрвээ өвчний сэжигтэй буюу зовиртой тохиолдол илэрх юм бол гэрт нь буцаах. За хүн хоорондын зай барих тэмдэглэгээ хийх. Спиртэн цорилсан гар халдвар гүйцэтгэх уусан бол хэрэглэх. А цонхоо бол 2 цаг тутам агааржуулж агаар оруулах сэлгэх хамны хаалтгүй хүнд үйлчлэхгүй байх эдгээр зарчмуудыг баримталж ажиллах хэрэгтэй байна. За ард иргэдийн хувьд бол та бүхэн бүгдээрээ сайн мэдж байгаа. Өмнө 2-3 давлгаан дээр бас бүгдээрээ сэрэмжлэх юмнуудаа сайн авч хэрэгжүүлж исэн бүгдээрээ сайн мэдж байгаа. За мэдээж хүн бүгнэрсэн олон хүнтэй газар очихгүй байх, аль болохоор шаардлагагүй тохиолдолд гэрээсээ гарахгүй байх. За гар халдвар гүйцэтгэх ус бүлэ хэрэглэх, гараа бол сайтар савандаж угаах. Хүн хоорондын зай буюу 1.5-аас 2 метрийн зайгаа сайн баримтлах. Мөн амны хаалтаа бол тогтмол зөөснөр та энэ COVID-19-ийн халдварын ямар ч хувилбараас бол өөрийгөө болон гэр бүлээ хамгаалч чадна. За хамгийн сүүлд нь хэлэхэд бол вакцинжуулалтын одоо 3-р тон, одоо дахиад 4-р тонгийн тун бол хийгдэж эхэлсэн байна. Ийм учраас вакцинжуулалтанд хамрагдсанаар та энэ юуны COVID-19-ийн аль ч хувилбараас бол өөрийгөө хамгаалж чадна. Дээрэс нь энэ вакцинжуулалт хийлгэсний дараагаар халдвар авсан тохиолдолд хүндрэл болон насварлалтаас сэргийлж чадна. Ийм учраас та вакцинжуулалтаа сайн хамрагдаарай. Хэрвээ танд COVID-19 халдварын шинж тэмдэг ханиалгах, халуурах, нусгарах, хоолоо өвдөх, хоолоо сэрүүгних, бүх бие яс, булчин өвдөх эдгээр шинж тэмдэг илэрх юм бол яаралтай шинжилгээ өгөх шаардлагатай. За шинжилгээ хаана өгөх вэ гэхээр зэрэг одоо хуучин татвар дээр буюу юуны тайхар дэлгүүрийн урдталт манайх тэн шинжилгээний цэг ажиллаад тэндээ бол лаборатуудаа нэмээд ингээд хүн хүчээ нэмээд ингээд ажиллаж байгаа. Тийм учраас өдрийн цагаар бол тэнд очиж татварын цэг дээр очиж шинжилгээгээ өгөөд тестээр бол тавиад ингээд эерэг гарсан тохиолдолд та явах вэ гэхээр өрхийнхөө эмчд мэдээлнэ. За өрхийнхөө эмчд мэдээлээд гэртээ буцаад харина. За гэртээ очин өрхийн эмч нь бол таны мэдээллийг хүлээж аваад очиж үзнэ. За очиж үзээд хэрэг хөнгөн хэлбэртэй байх юм бол танд бол гэрээр нь багц олгоод ингээд гэрээр эмчлэгдэн өрхийн эмч хянана. Хэрвээ хүнд байх юм бол нэгдсэн эмнэлэг рүү буюу манай халдвартын тасаг руу хэвтүүлнэ. Иргэд та бүхэн маань энэ коронавирус халдварт өвчнөөс сүүлийн шин дэгдэлт омикрон хувилбараас өөрийгөө хамгаалахын тулд халдвар хамгааллын дэглэмээ маш сайн баримтлаарай. Амны хаалтаа зүүгээрээ, гараа сайн угаагаарай, гэр орноо сайн агааржуулаарай. Олон хүнтэй газраар битгий очиорой. За ингээд та бүхэндээ эрүүл мэндийн сайн сайхан бүхнийг хүсье.